За ингэж байна. Хэрвээ энэ барилдаанд арма хүчид авах юм бол асашиор юу гэсэн садаа үед бол боломж бол маш бага үлдэнэ гэж. Өөр юм бол ганц даваатай үлдэн шүү дээ. Тэгнэ. Тэгэхээр боломж байхгүй бол нэсвэг шүү дээ. Боломж байхгүй. За цаг болсон. За тачаа. За. Армагч бариад авсан. Зүв. За гэхдээ готоо шуу ус барьцтай болсон байна. За. За ингээд харма хүжид бол боломж үлдэж байна. За ингээд сүүлийн барилдааны хүлээх үлдлээ харма хүжи. За яхосна ашшүрүг сэвэн сатан нарт бол одоо боломж байхгүй боллоо шүү дээ тийм ээ. Тэглээ. За маш сайхан тонголоо да саяал. Бүгний үгүйсэн дээ. Огт сандарсангүй шүү дээ сая бол тийм ээ. Тэгээ. За ингээи хоёр өхөн оронд бол одоо боломж үлдэж байна. Сая бол хэлсэн шүү дээ. Хоожигч чол авснаас хойш бол арам хоожигийн барилдаа бол цолондоо таарсан их сайхан барилдаа хийж байгаа гэж. Кубинагэ. За харцгаая. За тачаа өдөр бол маш сайхан өссөн. Маш битрэмж гэж байна. За энд бол эвгүй гэж байна л да. Энд. За яг орон өргөтөнд дагуулаад хонгорсон юм шүү дээ. Тэгэхээр ингэж байна л да. Үнэхээр битрэмж гэж юм. Монгол бүчүүд байдаг гэж хэлж. За сүүлийн акшн л үзэмж байдаг гэж. За гисэнэ сатыг хараад зогсож байсан. За боломж байхгүй болсон. За одоо сүүлийн барилдааны үр дүнгээ шалтгаална. За барилдахгүйгээр шууд төрүүлж боломж гэсэн байгаа шүү дээ тийм ээ. Хэрвээ Якуснаас ширүүд авах юм бол одоо харман хүчи анх удаага түрүү авна.